За энэ боловсролын ерөнхий хуулийг бол дэмжиж байгаа. Тэгээ бас удаан хугацаанд ажиллаад ажлын хэсэгч гисэн бас сайн ажиллаж хэлэлцүүлж байна гэж бодож байгаа. Гэхдээ өмнөх би хэлэлцүүлгийн үеэр бас хэлсэн юм аа. Яг энэ сүхэг гишүүний хэлээд байгаа хэцүү. Жишээ нь боловсролын энэ салбарт бол нөгөө бага боловсролын хуулиндаа мэдлэг чадвар төлөвшил гээд дээд боловсролын хуулинд мэдлэг чадвар дадал гээд энэ нөгөө ask гэдэг те түүнийг ингээ үнэлцэн. Гэтэл эн чин тэр attitude гэдэг үгний буруу орчуулга чинь өнөөдөр дадал төлөвшил гэж явснаас болоод энэ салбарт хандлага гэдэг үг алга болцсон байхгүй. Түүн шиг энэ хуулиар өнөөдөр энэ ойлголтуудыг цэгцлэх ёстой. Боловсролын салбарт стандарт гэхээсээ илүүтэйгээр чанарын баталгаажуулт quality assurance гэж байгаа шүү дээ. Чанарын баталгаажуултыг хангадаг байгууллага нь аль юм бэ гэдэг нь энэ дэр тодорхой байх ёстой. Хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлт нь байгууллага хөтөлбөр хоёр ялгаатай бол түүнийг нь энэ дэр цааглаж өгөх ёстой. Тэгжиж цаашаа нөгөө хэрэглэхэд амар болно шүү гэдэг би санал хэлээдсэн. Гэтэл энэ хуулийн дээр одоо болохоор стандарт, чанарын баталгаажуулт, хөтөлбөрийн магадлалын итгэмжлэл, байгууллагын итгэмжлэл гэл ингээд олон агуулгууд ингээд тойроод л яваад байгаа. Тэгээ яг нөгөө дараа нь хууль батлагдсны дараа нөгөө хэрэгжүүлэх гэхээр яг тэр нөгөө менежментийн хувьд их ойлгомжгүй байдал үүснэ. Тэгэхээр боловсруулалтын удирдлага гэдэг чинь өөрөө менежмент биш хэвгүй. Боловсруулалтын удирдлага гэж. Боловсруулалтын удирдлага гэдэг чинь захиргааны тухай ойлголт. Гэтэл мэрэгжлийн зөвлөл судалгааны ёс зүй хороо багтаасан боловсруулалтын үндэсний зөвлөлийг нь төрийн захиргааны өндөр албан тушаалтны төрийн нарийн бичгийн дараа гахална гэж байхгүй байхгүй. Энэ чинь нөгөө нэг бүтэлийн асуудал. Тэгээ мэрэгжлийн нөгөө нэг зөвлөлүүдийг нь төлөөлүүлж оруулж ирээд хөтөлбөртөө асуудлуудыг, чанарын баталгаажуулалттай холбоотой асуудлуудыг шийдэх гэж байгаа үндэсний зөвлөлийг нь төрийн нарийн бичгийн дараа ахлаад тэгээд дотор нь байх мэрэгжлийн зөвлөлийг нь сайд батлаад тэгээд төрийн нарийн бичгийн дараа удирдахдаг гэдэг чинь эн чинь агуулгын хувь зөрчилтэй байхгүй. Яг энэ чи хэрэгжихэд маш хүндрэлт. Тэгэхээр энийг энэ хамгийн сайд бас нэг өөрөө нэг сайн хараар энэ ер нь хууль яг уу засгийн газраас орж ирж ирсэн хуулийг бол харсан. Тэгтээ ажлын хэсэг мэдээж ажилласан баг. Гэхдээ сүултээ яг нэг амьдрал дээр буугаад ирэхээр нэг тийм эмх замбраагүй юм болоод хин хариуцах нь ойлгомжгүй байдал руу очихгүй гэдгээс сэргийлээд энэ хуулиндаа тэр бүгдийг нь ингэж нэр домены хувь тайлбарлаа. Нэр домены хувь боловсролт стандарт гэхээс илүүтэй гэж чанарын баталгаажуулалт гэдэг ойлголт байдаг шүү. Тэгээ эн чинь өөрөө тэр нөгөө яг англ саксоны тогтолцоо юм уу? Энэ барууны тогтолцоо юм уу гэдгээс ялгагдаж хуулийн үндсэн концепт чинь босч ирдэг болохоос биш. Нэг ингээ харахаар энийг англ саксоны ингээд нэг боловсролын тогтолцоогоор явах гэдэг юм уу гэд харахаар бас үгүй ээ. Энд чинь нөгөө нэг хөтөлбөрийн итгэмжил гээл ингээл нэг юм. Тэгээ эн чинь нөгөө сүулдэ үндэсний зүйл ажиллах гэхээр сайдын батсан мэрэгжлийн зөвлөлийг нь төрийн нарийн бичгийн дараа удирдана гэж суугаарч ингээд нэг тийм ойлголтгүй байдал үүсэхгүй гэдгээс би бол сэргийлээд байгаа учраас амгаан сайд энэ дээрээ нэг жоохон анхаарач. Тэгээ одоо яг ажлын хэсгийн хоёр хоорондоо бас ярилцахгүй бол хууль хэрэгжих зэрэг бэрхшээлтэй байдал үүсэхгүй дээ. Тэгээ тэр стандарт энэ дээр нэр томьёоны хувьд нэг жоохон зааглаад өгчөөч. Нэг талаас юм захиргааны ажил харагдаад нөгөө талаас нь ингэж чанар ярих гээд байгаа юм шиг харагдаад байгаад байна шүү дээ. Түүнийг нэг анхаарач. За гонгорын дамд юм гэшүү. Ажлын хэсэг явах. За тэгэхээр нэгдүгээрт